За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Анхдугаар чуулган хуралдахад энэ хурал дээр маш тийм гэгээлэг том том зүйлүүд яригдсан. Шинэ 30 жил сонгогдох парламент, одоо ерөөсөө энэ хууль тогтоох үйл ажиллагаа, парламентийн эрх шалгалтын үйл ажиллагааг төгөлдөржүүлээд өгнө гэсэн. Гэтэл харамсалтай нь бид нар бол одоо ерөөсөө ээлжид чуулгын эхлээгүй байхад л энэ ээлжид бус дээрээ ерөөсөө юм зарчимгүй асуудлууд хийгээд эхэллээ. Баасан гарагт санал хураагдсан байсан. Одоо тэр саяны явдаг төслийн өрөөний мэдэгдэл бөгөөд төслийн доктортой байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг хууль санаачлагч буюу засгийн газарт буцаах тухай санал хураалт явагдсан. 57-51-ийн харьцаатайгаар их хурал шийдвэрээ гаргацсан байсан. За тэгэхэд араас нь аль нэг бүлгэн завсарлага аваад тэгээд ормийн санал гэж ийм зүйлээр их хурлын одоо энэ санал хураалтыг хүчингү болгоно гэдэг энэ жишгийг цаашаа ингэ тогтоож болохгүй. Тэгэхээр их хурлын дараагаас хүсэх байна. Одоо энэ ээлжид бус чуулгын завсрал нь намрын чуулгын эхлэхээс өмнө энэ техникийн асуудлуудаа бүгднгийн нэцлээ дахиж одоо ийм техникийн асуудал гарлаа, төхөөрөмж ажилсангүй ярьсангүй ийм асуудалтай ерөөсөө дахиж бид нар санал хураалт хиймэргүй байна. Саявал одоо бид нар бол эхэлт энэ болчимгүй зүйл хийж ийн л та. А тэгээд ер нь өнгөрсөн хугацаанд бол ийм парламент дээр бол асуудалтай хуудуудтай зүйлүүд нэлээд гарсан. Тухайлах юм бол бас хууль зөрчөөд 2024 оны 6 дугаар сард төсвийн гүйтгэл хэлэлцэх ёстой байтал одоо тухайн үеийн парламент сонгуульдаа тэр төсвийн гүйтгэлийг хэлэлцэж амжаагүй. За тэгээд өнөөдөр одоо бас дэгийн тухайн хуулинд өөрчлөлт оруулж иржгаад энэ төсвийн гүйтгэлийг хэлэлцэх гэж байна. За тэгээд тэр төсвийн гүйтгэлийг одоо өнөөдөр хэлэлцэх юм шиг байна. Гэтэ материал нь бол одоо өнөө өглөө л ирж байна. Тэгээд яаж ингэж бүхэл бүтэн 1 жилийн төсвийн гүйтгэлийг яаж ганцхан одоо өдрийн дотор тэр материалтай танилцаад хэлэлцэх юм бэ? Ингиж одоо парламентийн хяналт шалгалтын үүргийг ингэж гурилдаж, ингэж одоо нэр төдий болгож байгаа явдал бол бас болохгүй маа. Тэгэхээр энэ төсвийн гүйтгэлийн асуудлыг бол одоо мэдгүй жоохон цаг нартай байнгын хорон дээр ч тэр чуулган дээр ч тэр гишүүдийн материалтайгаа танилцаад тэгээд энэ гүйтгэлийг хилцэхгүй бол ингэж л явж болохгүй гэсэн ийм байр суурьтай байна. Тэгээд одоо их хурлын дараа энэ дээр бас анхаарахгүй бол бид анханасаа энэ парламентыг ингэж ажлыг нь эхлүүлэх юм бол цааш та нэр хүндгүй болно. За тэгэхээр энэ дээр ийм байр суурьтай байна. За Монгол Ардын намын бүлэг хил ам дагуулад байсан одоо олон нийтийн дэмжлэг бөгөөд одоо бусад хил мэдээллийн хэрэгслэр ч гэсэндэ хил ам дагуулад байсан одоо тендерийн тухай хууль болон төр хавийн хвшлийн түншлийн тухай хуулийн төслүүдэд бол татаж авсан. За энэ дээр бас одоо өнөөдөр бид нар дагалдах төр аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд бас нэг юм хувийн хвшил дим хөнгөлтүүд олох тухай хуулийн төслийг хилцэж байгаа. За тэрийг бол одоо баг огт хилцүүлэггүйгээр ингээд батлаад явчих юм шиг байна. Тэгэхээр одоо жишээл татварын тухай хуулийг бас ингэж бид нар хөнгөн хуймгаа хилцэж болохгүй. Үйл ажиллагааны хөтөлбөр, за төсвийн тодтгол, энэ дагалт хуулиуд энэ төргээд одоо ер нь сая бол ерөөсөө олегтой асуудлуудыг бид нар тогтож харж чадсангүй. За тэгэд энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулийн хөнгөлттэй холбоотойгоор бас хит хитэ асуудлууд бол байна. Нэмэлт 1 минут авчидгөө. За нэмэлт 1 минут. Энэ татварын хөнгөлт үзүүлэх тухай холбоотой асуудал дээр болохоор ямар асуудал байна вэ гэхээр ерөөсөө аж ахуйн нэгжүүдийн борлуулалтын орлогын 1% хүртэлх татварын хөнгөлтийг тодорхой одоо нийгмийн хариуцлагын хүрээнд хийж байгаа ажлууд дээр өгнөгдсөн байж байгаа. Тэгэхээр ингээд томоохон бас компаниуд татвараас зайлсхийх зорилгоор бас хамаарал бүхий этгээдүүдэрэг дамжуулаад ч юм уу ингээд ийм төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлээд татварын хөнгөлт эдлэх боломж бас нээчихэж байгаа маа. Тэгэхээр ингээд энэ бас татварын хөнгөлт эдлэх асуудлууд дээр болохоор жишээл төрийн өөрийнх нь заавал хийх ёстой одоо жишээл орон нутгийн сургууль цэцэрлэг барих ч гэдэг юм уу тэр асуудлууд нь бас орцсон байгаа даа маа. Тэг Монголын төр одоо энэ үйлчлэгээ үзүүлэхгүй юм одоо яг лэрэ одоо ингээд
хувийн хөвшөлт бас иймэрхүү асуудал дээр хөнгөлт үзүүлэх гээд байгаа юм бэ гэдэг ийм асуудал байна. Тэгэхээр энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татвартай холбоотой энэ хуулийн төслөө бас татаад авчаасаа гэж одоо засгийн газраас хүсэх байна. Яагаад вэ гэхээр ийм одоо богино хугацаанд. За, жаргалан гишүүний асуултанд сангийн амнаас хэн хариулах аргагүй. Татварын бодлогын газрын дараа